мөкшгөд толгод хотойд хазар даран тэмүүлэхэд дэлхий ядэрнэ зултай эргэж гарахад наран сугарна зулыг элдэж хурдалахад дэрсмэрнэ зулыг элдэж хурдалахад дэрсмэрнэ хаян хубын таасан химэрцгүй надад торгон чулаарах ноёмос тогтохгүй надад хаян хубын турганд тугааргсан Зачтын мөрсгөд уя сэргэн араядан тогтоход цулбуур илчилнэ аймгийн галыг тархад харабудана айдуултад сайхад салих амарна айдуултад сайхад салих амарна огрох хавтрын махтал аргдун гойцсанадам хогроо халтрын салхин хуган намирсан Антагийн гот сангинахад асар эзгүйднэ Үрэмэрдин дахянд дагуулал шурна Түрүү магнай дөрхөдөн хадад ховордно Түрүү магнай дөрхөдөн хадад ховордно Аурах хэрин хөлсөн бинчми басан надад Дэлхийг донслох нэрийг хайрлаж дээдсийн сэнтид өргөж залсан богд эзэн Чингис хааны босуул хэвтүүл торгууд билээ. Бүрэн эрэхт Монгол улсын минь баруун зүүн торгон хөлийн багнат сүлдэнд мөнгөрсөн бадам шилэг баатрууд торгууд билээ. Улсын минь оргил алтай усны минь тунгалаг
булган билээ. Өнгөрсөн эдүгэ ирээдүгөр бол цаг хугацааны ч үе үеийнхний хувьд ч тасаршгүй амин холбоотой. Энэ л ариун нандин холбоог үргэлжлүүлэн авч явах хүндтэй үргийг эцэг дээдсээс эдүгэгийн бидэнд өвлүүлэн үлдээжээ. Элгэн түмнээ их нутгаан гэх халуун сэтгэлтэй өсөж төрсөн нутаг орныхон хүн байгалийн эрхэм нандин шүтэлцээг дээдэлж орон нутагта бодит бүтээн байгуулалт хийж өвөг дээдсийн ариун өв соёлыг уламжлан хадгалах, ирээдүй болсон хүүхэд багчууд залуустан оюуны хөрөнгө оруулалт хийх эрхэм зорилготой эрч хүч хийж бүтээхийн их тэмүүллээр дүүрэн хэсэг залуус баялалдан нэгдэж торгон нутаг клубыг үүсгэн байгуулжээ. Бидний төрсөн нутаг Ховд аймгийн Булган сум. Бидний үндэс угсаа Торгууд Түмэн. Дээд тэнгэрийн нарыг газарт дэвсэн дэнж хотоотл наадсан Торгууд Түмэн. Торгон нутаг клубын хамт олон баяр наадмаа зохион байгуулж тахилгт уулаан тахиж одоо настан буурлуудаан хүндэтгэл үзүүлж байна. Бараандан өндөл зөндөө Senehho Baga durkhun shute yonda Ada notagamin har notagamin namrin zabzal taga Нутгаан тэмүүлэх залуусын итгэл сэтгэл хүсэл мөрөөдөл мандан бадарч Монгол их нутгийн энэ газар шороо төрийн буян заяа Булган нутгийн мөнхөх тэнгэр уул ус зон олны бишрэл хүндлэл та биднийг ивэж ариун сэтгэлийн өглөг бүр ариусан тэтгэж торл садан төмөн олноорон цаг бусын зэтгэргүй урт насалж удаан жаргаж цог хиймэр орнон дэлгэрч сайн үйл бүр аривдан дэлгэрэх болтугай.
Тэнгэр газрын савслаг цасан дуулгад хоригдолн олон учгийн зангила нууцан хиндэж тайлаагүй уул усны эзэн хурамстын үлтээ цуг залардаг өндөр алтай уулын хүн бий. Арц хүч анкилж хадаг яндар намирсан овоо тахилгаар аргадуулдаг догшин сахиуст тагтанд бан сэмдрүү цэцэг хосоор ургаж ганхдаг өндөр алтай уулын хүн бий. Харин гүрний атганд өвдөг сөхөрч амьдрахгүй гэхдээ дөрвөн ордын галдан бошигт хаан усгаар тогтнолынхон төлөө тулж тэмцэж явсан өндөр алтай уулын хүн бий. Алхын өндөргийн зан озрын торсон ижи хатан заяат сонон жомц залуу зантан явхтан сэрүүн булгийн усаар ундаалж сэвшээ хонгор салхиар илүүлж үнсүүлжсэн өндөр алтай уулын хүн бий. Эзэн Шингисийн эртний танил урайнхай торгууд зон олон 99 булаг шандатай аршаан уст булган голынхон эхэн адагт амарч жаргасан өндөр алтай уулын хүн бий. Урайнхай домогт бүх сайн ирж умаг торгууд вангийн дархан улаас буг намнахтан агнсан буга унсан мортогон баглаж үрээд асах хадтай уулын оройгоос бэлдэн буулгахтан аав ноёнд нь оригдж анд бололцсон эдрийсийн жавар сорж зогссон сарлагийн бух сэлмэн нэврэндэн хатсан чонын аристай мөнх сардгийн ориглоос хавар бууж ирдэг эрд зоргийн дуул өндөр алтай уулын хүн бий. Монгол улсын баатар армийн генерал Батын Доржийн нэрмжтэй хэлийн 5 дугаар отряд 1983 онд дотоод хэргийн яамны даргын 28 тодорхойлолоор Овд аймгийн төвд 2 комментатор 8 заставтай 376 хүний бүрэлдэхүүнтэй Овд, Баян өлгий, Говьалтай аймагуудын хэлийн хэсгийг хариуцсан байгуулагдаж байсан юм. Тус отряд 1940-1950 оны ихэнх үед Гоминданы болон Хасгийн дээрэмчдийн 1700 гаруй удаагийн тулгаралт байлдаанд оролцож Монгол улсын баатар Дорж, Лавг Дорж, Тэгшээ, Даваа Дорж, Гиван, Бадам, Нэхит, Гуйлан, Жамбаа гэд олон баатрыг ториулсан билээ. Энэхүү отрядын байгуулсан гавьяа гүнзэн 40 жилийн ойгоор байлдааны гавьяаны одонгоор харин 50 жилийн ойгоор цэргийн алдар алтан медалаар шагнаж байсан бол 1982 онд Монгол улсын баатар Батын Доржийн нэрмжит болгосон түүхтэй. Одоо 7 хэлийн застав, 15 байнгын харуул, Овд аймгийн цагдаа, тагнуул, хил хамгаалах, туслах хүчний эдвэхтэй орон тоотойгоор Монгол улсын хэлийн 49-өөс 310 дугаар тэмдэгт хүртэлх 400 гаруй километр хэлийн хэсгийг харуулдан хамгаалж, элийн тухай хууль, хил хамгаалах ерөнхий газрын даргын тушаалын дагуу Монгол улсын дархан хэлийг хамгаалж байна. Аргоошочд отөөдөө нөвөмөрөлгөн өглөө найдын хэлмэл жагсан надар наайгот эрхэм ээлжтэй амраа гэрээ Бод 46 онд Осман зулаад эндээс яваад хана булгунаас цэрэгга 300 ард энэ булгун голын манай ард түмэнд одоо бид явсан. Энэ яг Османыг